Баярлалаа амьдралд тааралцсан хүн бүхэнд баярлалаа. Байна уу? Байна уу? Байна байна. Аа, сайн байна уу? Төвшин цэцэг багштай яриа. Аа, мөн байна. За, өдрийн мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрөөж байна та? Оо, сайхан сайхан, баярлалаа. За, тантай одоо нийслэл Улаанбаатар хотоос Удастай минь точилгээ онлайн радиогоос холбогдсон байгаамаа. Аа, манай радиогоор дамжуулаад багш нарын баярыг тохиолдуулан таны хайртай бяцхан шавь Орхонбаярын гэр бүлээс мэнд түшилгээ илгээсэн байгаамаа. Аа, за юу гоё. Тийм, илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн, та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Боломжтой, боломжтой. За, тэгвэл дамжуулж өгье танд. Үүний өмнө хамгаас эрхэм хүндэт багшдаа багш нарын баярын мэндийг хүргэж байна. Энэхүү сайхан өдрийн мэндийг бас энэхүү мэндчилгээгээр дамжуулаад танд хүргье. Багшийн минь өссөн бие нь эрүүл байж эрхэлсэн ажил нь манлайлж явах болтугай. Асаасан гал нь дөллөн бадарч амьдрах орчин нь үргэлж жаргалаар бялхаж явах болтугай. Хамгийн өхөөрдөм орчинд хачин цагаахан ертөнцөд цэцэг шиг үрсийнхээ шуугианд цэцэрлэгийн багш та ажилладаг билээ. Алаг үрсийг амьдрах ухаанд сургаж энхрийн үрсэд элбэрэл хайраа харамгүй зориулдаг хүн бол та юм аа. Бидний хүүхдийн төлөө хичээн зүтгэж байгаа танаараа бас бахархаж явдаг шүү багш та. Аз жаргал, амжилт бүтээл, эрүүл энх, сайн сайхан бүгдийг хүсэн ерөөе гээд цэцэрлэгийн багшаа баярлалаа хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, баярлалаа. Ямар гоё юм бэ? За, хоёулаа энэхүү дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Багш нарын баярыг тохиолдуулаад хайрт багш Төвшин цэцэгдээ зориулан бяцхан шавь Орхонбаярын гэр бүлээс илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? Байна байна. За, тэгэхээр бид нэрээ бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд шавийнхаа гэр бүлд бас хандаад хэлэх үг байгаа болов уу? Оо, байна. Үнэхээр их баярлалаа. Хүн аймар ингээд тулахаар догдолт юм байна. Маш их баярлалаа. Та гуравтаа, та хэддээ бүгдэнд нь аз жаргалыг хүсье. За. Маш их баярлалаа. Тэгэлгүй яах вэ? Таныхаа амьдралд бас энэ уруугийн баярын өдөр зарлахаар бүр гоё, бүр ингээд аймар догдолж хүлээж авдаг юм байна. Тэгэлгүй яах вэ? За, таных амьдралд бас энэ уруугийн хамгийн сайхан бүгдийг хүсэн ерөөе. Таны минь амьдрал аз жаргалаар дүүрэн, ажил үйлс нь үргэлж бүтэмжтэй байхыг хүсэн ерөөе. Та минь өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За, баярлалаа. Та бүхэнд бас ажлын амжилт хүсье. За, маш их баярлалаа, танд баяртай. За. Баярлалаа амьдралд тааралцсан хүн бүхэнд баярлалаа аз жаргал бэлэглэсэнд.